За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэхүү өдрийн мэндийг хүргэе. Япон улсын Токио хотод байрлах олон улсын оюутны хөдөлмөрийн анхитай маань сайхнаа та бүхэндээ мэндчилж байна. За, өнөөдрийн бичлэгээрээ манай компани өдөр тутам зохион байгуулагддаг үндсэн ажилтны үзэсгэлэн яармаг болон мөн түүнчлэн одоо нэг ажлын байрыг танилцуулахар бичлэгээ бэлтгэлээ. За, манай компанид өдөр болгон зохион байгуулагддаг үндсэн ажилтны үзэсгэлэн яармаг маань болохоор 7 хоногийн даваа лхагва баасан гарагуудад 11 цагаас за Бямба, Ням, за Мягмар, Пүрэв гарагуудад болохоор ерөнхийдөө үдээс хойш 2 цагаас зохион тогтмол зохион байгуулагдаж байгаа. За, энэхүү үзэсгэлэн яармаг дээр та хүрэлцэн ирснээрээ энэхүү шар тикетийг авах боломжтой. За, энэ шар тикет маань болохоор өөрийгөө тухайн өдөр танилцуулагдсан ажлын байрнуудаас нэг компанийг сонгоод өөрийгөө чалленж хийж үзэх боломжтой байгаа. Мөн түүнчлэн тухайн таны сонгосон ажлын байр маань тухайн өдөр байх юм бол энэхүү одоо өдрийн хоолны тикет буюу цэнхэр тикет байгаа. Манай одоо яг энэ компани нэг давхарт болохоор өдрийн хоол боломжтой байгаа. За, илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл манай компани утас байна. 03 62 06 80 58 гэсэн дугаар руу залгаад та мэдээлэл авах боломжтой. За, өнөөдрийн ажлын байрны санал маань болохоор ерөнхийдөө бидний хамгийн сайн мэдэх Фудоясан буюу одоо үл хөдлөх хөрөнгө зуучлалын компани байна. За, энэхүү компани байршлын хувьд болохоор Токиод байралтай. За, ажлын цагийн хувьд болохоор өглөө 9-өөс 17 цаг. За, цалингийн хувьд болохоор 19 мянгаас 22 мянга хүртэл авах боломжтой. За, тавигдах шаардлагын хувьд тухайн компани маань за англи хэлтэй болон япон хэлний түвшин бизнес level ийг шаардсан байна. За, хэрвээ одоо англи хэл болон япон хэлний бизнес түвшний хэлтэй бол та энэхүү одоо ажлын байран дээр өөрийгөө сорьж үзэх боломжтой байх нь. Ингээд та бүхэнд амжилт хүсье. Цаг зав гарган бичлэгийг маань үзсэнд баярлалаа та бүхэндээ.